No, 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 no. You win. Зя сайн байцгаана уу? Өнөөдөр та нартаа маш гоё зүйлийг танилцуулах гэж байна. Энэ юу вэ гэхлээр өөрөө өөрийгөө цэвэрлэдэг хоёр бүтээгдэхүүн нийлээд нэгт орчихсон бидний цагийг хэмнэх ухаалаг үйлдэлтэй тосрогч. За. Шиба. Нэг хоёрын гараа. Технологийн шинэ шийдлүүд өөртөө маш сонирхолтой байдаг учраас энэ удаагийн ха влог бичлэгийг бэлтгэхдээ маш их судалсан. Сансар судлалын байгууллагатай хамтарч хийсэн. Одоогийн байдлаар дэлхийд хамгийн дэвшилтэд сүүлийн технологи болсон юм тоосрогч байгаа. Ухаалаг тоосрогч ашигладаг байсан гэд би өмнө нэг хагас жилийн өмнө бичлэг оруулж ирснийг санаж байгаа бол. За өнөөдрөөс эхлээд манай тоосрогчийг Жангун гэж нэрлэлээ. Манай тоосрогч байгаагаараа байгаа ажиллаж байгаа. Энэ тоосрогч болохоор би авах гээгүй. А гэхдээ манахаас бүр илүү сүүлийн мундаг юм технологитой тоосрогч гараад ирсэн байгаа учраас та нартаа яг манахаас юугаар ялгаатай юм? Ер нь бусад тэр ухаалаг тоосрогчоос юугаар ялгаатай? Юугаараа шилдэг болоод байгаа юм бэ? Яагаад хүмүүс ингэ гайхаад магтаад байгаа юм бэ гэдгийг бас хүрхгийг сорьж байна. Энэ тоосрогч яг юу хийж чаддtiin бэ гэдэг талаар өнөөдөр хамшлиг тав нартаа хүргэж байна. Хамгийн галзуур модоо тэгээ хамгийн гайхамшигтай зүйл нь болохоор өөрөө өөрийнхөө альчуурыг угаадаг. Би тэр нөгөө нэг ревю гэж бичлэгийг үзсэн чинь ундаа мундаа үүс тэр будаа мудаа тэг байхгүй соус мус бүгдийг угаа цэвэрлэж ингэж явтив юм лээ. Тэгээд тэр муухай алсан альчуура өөрөө төхөрөмж рүүгээ ороод төхөрөмжн дотроо юм 4 литр юм том танктай юм савтай юм лээ. Тэгээд нэг талд нь цэвэрс айдаг нөгөө талд нь бохроо айдаг. Тэгэхээр чи өмнө нэгийг бол татчихсан тий. А тэгээ энийг бол сахгүй тий. Зия энэ чивэрсээ сав. Дотор ус нэм дотор. За одоо энэ дотор хамтаа нэггүй удаа цэвэрс хий. Аа угаах процесс энэ дотор явагддаг. Энэ шал угаах процесс үү? Тэнгүүд тэр нь өөрө 3D гэдэг технологиор тэр юугаа ингэж шуршээд альчуураа шуршээд ингэ угаачдээ юм байна л да. Тэнгүүд араас нь бүр хатаагчтай бүр заяо. А тийм хатаагчтай тоосрогч бол байгаагүй шүү дээ яг үндэ. А энэ болохоор өөрө тэр альчуураа сайхан хатаагаад тэгэл буцаагаал угаах болохоор дахиж өөрө тэрийгээ чэгшүүлээл ингээл ирж нөгөө бохироо ийшээ хийж угаа цэвэрлжээл буцаал цэвэрхөөсөөсөр өөрийгөө цэвэрлжээл савнаа савсч гарч яваал ингээд зоргоорол цэвэрлэх юм билээ. Тэгэхээр одоо ийм сайхан тоосрогчийг одоо бүтэн сар эмгтээчүүдээ юу ч хийхгүй тосоо цэвэрлэхгүй шалааж байгаа байхгүй барыг амьдруулж байгаа учраас энэ ухаалаг системтэй одоо гайхагдаад байгаа мундаг тоосрогч юм билээ. Өмнөх байсан одоо мэдрэгчээсээ илүү олон мэдрэгчтэй буюу 34 мэдрэгчтэй болсон юм байна. Өндрөөс унахгүй байхын тулд өндрийн хяндаг мэдрэгч нь одоо ханыг очи өмөрөхгүй тулд ханыг мэдэрдэг мэдрэгч нь дээрээс нь лазер нь өөрөө
одоо өмнөх үеийн тоосрогчдоос илүү 12 дахин илүү лазер нь одоо сайжирсан учраас лазерын энэ мэдрэгч нь өөрөө харанхуй өөрөө орны доогуур тий одоо газрын нөө нэг зай талбайгаа би одоо ингээд цэвэрлэгч шүү энэ хаагур юу вэ гэдгийг илүү хурдан таньд өгөлцөн 12 дахин гэсэн үг. Тэгэхээр одоо орчнуудаа ингээд мэдрээ явахдаа нилийн томхон тий суруулж болохгүй хүүхдийн тоглоом онцсон мэж болно шүү дээ. Тим хог мог шүүд алгасан явдаг. Хивс шал хоёрыг маш хурдан танд ялгадаг болсон тэгтээ хит тавиан чичиргийг ашиглаж таньдаг болсон юм. Одоо хэрвээ эхи нэгэн үг ээ би хевсээ зэрлмээргүй зөвхөн шалаа сайн угаамаар байна гэд утсан дээрээ тий аппликейшнээр нь дамжуулаад ингээд төрүүлчлээ гэж бодъё л доо. Тэгхийн бол тэр тоос орохч өөрөө хевсийг шууд таниад тэгээ зөвхөн шалаагаа цэвэрлээ тойроо хевсээ тойроо явчихна гэсэн үг. А хэрвээ бүгднийг цэвэрлүүлнэ both гэд дарчих юм бол яа юу гэлчээ both both за тэр хоёул ингээд дарчих юм бол заяо. Шалаа маш сайн угаагаа шалаа ингээд одоо угаа штэ тоосын суруулаад шалаа арчаал явж байгаа штэ. Тэгж байгаа онгота яг хевсэн дээр ирэнгүүтлээ хевсээ танай ялгангуудлаа шал угаагч шиуд боёлоод хевсээ илүү сайн сордог болоод ингээд ялгаат юм автомат танихч юм ажилдаг. Хай одоо би энэ дотор бахо цай найруулж байна. Тэгээд найруулсан бахо цайгаа шалан дээр хасгаад шалан дээр баг зэрэг юм бас будаа хасгаад гуурил, шар будаа, бор будаа гэж хасгаж үзэж байна. Одоо ингээд өнгө оруулж байгаа энэ бахо цайгаа шалан дээр хасгаад тэгээд тасрагч хэрхэн ажиллахыг шалгая. За бид нэр сая шалан дээр ингээд наатлт нь гурвалж юм удаа цаана шар будаа цаана гурил асгасаа. Одоо ингээд энэ шалныхаа хүй дэгнэнэ шүү дээ. Тэр дэр. За одоо энийг хэр сахно гэдгийг бичлэг хийж харах гэж байна. Энэ бол наадтан юм асгасан хэсэг тэр болохоор бас удаа асгасан байгаа. Тий я одоо жоохон чичгэж хагаад цэвэрлэх арийгаа ингэж тааруулаад за го. Start zone cleaning. Би одоо юу гээ н альчуурны ямар болчихлаа. За альчуурны ийм амар хэрэгтэй болсон. Одоо альчуураа угааж маш их сайхан дараа альчуурных нь эрэг харуул. Угаасны дараа болохоор усан дотор булхуулаад гараараа угаагаад мошгаад хатаац юм шиг үлчдэм билээ. Өмнө нь болохоор нэлээ халтар байсан байгааз. Тэгээд энийг усаар нэг гурдын технологиор угаац учраас ингэж гоё болдсон билээ. Харин ус нь нөгөө бохир тал нь болохоор хэр татаа зүгээр ингэж амар бохирлцсан байт юм билээ. Хай. За одоо тоос орогч маань хэр их хог хөрөмтлөсөнийг харъя. Альтруун будаа гурил сорвол болсон. Онгоолгоод дотроос нь авчина. За сав наал ингээ бүтэ хасгаад орчихсон. Ийм их гарч дотроос нь. Шал угаадаг тэр альчуур нь өөрөө бактери агуулахгүй. Тийм материалэр хийгдсэн. Тэгээд тэр нь өөрөө 360 м иргдэг юм хоёр юм шалгаадаг альчуур байгаа байхгүй. Тэгээд тэр нь өөрөө доошоны юм даралттай буюу иргэлттэйгэр шалыг угаахаар жижиг нарийн тоос, одоо наалтцсан тэг гатцсан юм хөм трийг илүү арилгаж цэвэрлэх юм зориулттай. Булан тохойг ерөөсөө орхихгүй болсон. Яа тэгэхээр булан дохионд хүрэх нөгөө сайтг одоо шүүртж байгаа сайтг шүү дээ. Тэрнийх нь хэмжээ нь өмнөхөөс илүү уртассан. А нөгөө төгөр энэ тоос орхины хэмжээ нь өөрөө хэлбэр нь одоогийн байгальхий дээр хамгийн төгс хэлбэр буюу яг булан дохоо орхихгүй ер нь альваа ингээ хөлмөл ширээний хөлмөлтэй ямар ч нөхцөлд энэ хэлбэр өөрөө хамгийн төгс цэвэрлэгээ хийж чаддгийм байна гэдгийг одоо ингээ сүлд нэгэд
хийчихсэн байна. Дээрээс нь одоо загварын үед ингээ харах юм бол одоо өндрийнх нь хэмжээ нь илүү нарийнсан, намхарсан. Тэгэхээр бодон, сандал тий одоо ямар нэгний доогуур орохтой илүү сайжирсан гэсэн үг. Зарим тоосрагчны үед бол ингээ гэрхэн тал байдал сэвэрлдэг, жоохон саад дотор таарангууд шууд тэндээ гацаал тэгэл дуугар дуугарч амтарчдаг. А тэгвэл энэ тоосрагч болохлоороо өндөрлөө өөрөө авираад гарах юм дугуйхан хөлтэй юм блэ. Тэгэхээр трийгээ ашиглаад ингээ авирчж байгаа учраас ерөөхдөө олвол ингээ саад дотор баг. Гэхдээ мэдээж бид нар ухаалаг тоосрагч маань арайч бас хувцыг аваад дээш нь тавиад байх гэж чадахгүй юм чам. Одоо нөгөө орчныг нь бол ерөөхдөө хаослоо цэвэрлэхэд нь бэлдэх хэвээр том зайтал баг цэвэрлэх боломжтой болсон юм лээ. Одоо манай гэр дотор ажиллаж байгаад хэрвээ ажил дээр ч юм уу те ээж мэжинд авчиад тавихад ашиглах юм бол манай гэрийн газрын зураг шууд устчихдаг байхгүй. Тэгээд дахиад яг шинээр тэр очноо газрын зургийг ингэж таньж ингээ хинжээгээ гаргаж ирж байгаа. Тэгээд тэрийгэ таниад ингээ цэвэрлэе явдаг. Тэгээд тэр нь болохоор ингээд яг байшлын солих юм бол жоохон төвөгтэй. Өөр газар авчиж байгаа дахиад авчих юм бол тайл гэрийнхаа одоо хинжээ дамжааг ингээд хэмжүүлдэг байхгүй тэр тоосрогч өөрөө. Гэтэл энэ тоосрогч өөрөө гурван давхрын тусдаа гурван өөр газрыг тус тус нь ингээд нэрийг нөгөө сануулхад ингээд гурвалгийн санах хойтой. Тэгэл нэг газар нь авчиад за энэ бол ээжийн гэр гэл сонглог кедэжийнхэн гэрийн газрын зургийг шууд гаргаж ирэл тэрүүгээрээ цэвэрлчихдэг. Айгу амар. Тэгэхээр нөө цаг хэмжээгээ дээрээс нь санах хойно илүү сайжирсан байна. Тэгээд цэвэрлэх үйлдэл нь илүү хурдан болсон байна. Дуу чимээ нь илүү багассан байна. 300 м квадрат хүртэлх одоо хэмжээний зай талбайг нэг удаагийн цэнэглэлээр цэвэрлчихдэг. Тэгээд child lock-ыг асаачих юм бол хүүхд яаж оролцсон яасан ч гэсэн тэр ажиллахгүй. За мэдээж бид нэр тоос орохч авахтаа хэдэн вольтийн хүчин чадалтай вэ гэж дандаа сонирхдог. Харин энэ тоос орогч маань 4000 паскалын хүчин чадалтай дунд зэргийн төмөр шаргийг хүртэл сорж чадна гэсэн үг. А бусад тоос орогчтой харьцуулах юм бол илүү өндөр үзүүлэлттэй тэгсэн мөртлөө баг халдаг. А утасны аппликейшн илүү сайжирсан байгаа учраас утасны апаасаа одоо хийх үйлдэлүүд нь илүү нэмэгдээд өгцөн байлээ. Энэ бүхний хийхин тулд сансар судлалын байгууллагатай хамтарч энэ бүх ухаалаг, энэ үйлдэлүүд, энэ постыг таниад байгаа энэ мэдрэгчүүд нь энэ бүх зүйлсүүд нь өөрөө энэ тоосрогчийг одоо ийм мундаг хүчин чадалтай болгож чадсан мэлээ. Тэгээ бид нөгөө нэг смарт стор дэлгүүрийн нээлтэн дээр очиод энэ тоосрогч ингээд Монголд ороод ирсэн байгаа. Монголд зарагж байгаа гэдгийг нь хараад шууд яг энэ хамгийн ихний контент юу байхаг ярьжсэн учраас би ч нөгөө тоосрогчоо ашиглаж сурснараа тий. Камер маамраас илүү тоосрогчийг ярий гэл. Тэгээ энэ тоосрогчийг судлаад YouTube-с бичлгүүдийн үзээд бус орны хүмүүс бас ревю нь яасан байна, ийсэн байна гэд сонирхсан. Тэгээ тэнчэнээсээ ингээд бас монгол хэл дээр үзхийг хүсэж байгаа хүмүүстэй зориулж энэ контентийг бэлдсэн. А энэ тоосрогчны үнэ Монголд бол 2 сая 499,000 төгрөгөөр зарагдчихж байгаа юм байлээ. Зээлэр лизингээр тоосрогчийг бас авах боломжтой юм байлээ. Тэгэхээр одоо хүүхнүүд маань одоо би хүртэл бодож байгаа. Тэгээд ямар одоо тоосрогчны хоббид цуглуулагч ч биш. Тэгээд авмаар байгаа ч гэсэн бас бодож байгаа. Миний олж мэдсэнээр дэлхийн бусад орнууд 889-аас 1030 еврогийн тоосрогчид зардаг юм байлээ. Тэр нь багы Монгол мөнгөөр 3 сая 200,000 төгрөг юм байлээ. А Монголд болохоор албан ёсны эрхтэй смарт стор гэдэг дэлгүүр 2 сая 400,000 төгрөгийг зарж байгаа боловчиг лизингийн үйлчлэгээс давхар санал болгож байгаа юм байлээ. Тэр нь болохоор ямар ч үйлчлэхээ байхгүй 12-оос 30 сарын хугацаатай хуваар төлөх боломжтой гэсэн үг. Тэгээ одоо худалдаж авсан хүмүүс энэ дээрмагийн 249,000 төгрөгийн уурын цэвэрлэгчийг бэлгэн тавахас боломжтой юм байна лээ шүү. Оо тоосрогчны нэр маань өөрөө Dreamy Bot V10. За ийм нэртэй тоосрогч шүү. Гадуур хайх юм бол. За тэгээ бичлэгтэй хамт байсан маш их баярлаа. Тэгээ дараагийн удаа бид нар дахин өөр шин гоё Монголд маань орж ирж байгаа. Бид нарыг хараахан хэрэглэж үзэж амжаагүй байвал тэрхүү бүтээгтүнийг бас танилцуулах болно. Тэгээ тун удахгүй дахин уулзнаа. Баяртай.